Орой мэдүр гэрхэмзэгчтэй амны үйл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид эрчим хүчнээсээ улсын хурлын гишүүнд даваа сүрэнтэй уулзч ялцах гэж байна. Улсын хурлын одоо элч чуулган болтол бас нэг сарын хугацаа биш үү? Тэгэхээр тэрнээс наар нь бол хэд хэдэн хуулийг улсын хурлаар яаралтай шийдвэрлэх ёстой гэдэг ийм чиглэлийг бас онцгой комиссийн зүгээс гаргасан гэж ойлгосон тийм үү? Ялангуяа энэ татвар нийгмийн нарийн шимтгэлтэй холбоотой асуудлуудыг бас нэг удаа чөлөөлөх ч гэдэг юм уу? Ийм асуудлыг бас их хурлаар шийдвэрлэх шаардлага байна. Тэгэхээр элч тус чуулган хурлана гэсэн үү? Тэгэхээр ер нь зүгээр одоо энэ нэг онцгой байдал тогтоогоо тэгэхэд хөлийн ингээд хязгаарлалт тавьчихэр энэ бизнесийн орчин мэдээ сөрөг нөлөөлөл гарна шүү дээ. Зайлшгүй орно. Бизнесийн хөдөлгөөн энэ бүх юмд чинь бол одоо сөрөг үр дагавар авчирж байгаа. Яг хөө сая бид зүгээр анхны сангийн амнаас оруулж ирсэн эдийн засгийн чиглэлээр арга хэмжээнүүдийн талаар бас тодорхой шийдвэрүүд гаргацсан байна. А магадгүй зарим нэг шийдвэрийг бол одоо шийдэл татвартай шууд холбогдлоос бол их хурлын бүрийн эрхт байдаг учраас энэ чиглэл рүү хандах юм шаардлага гарахыг бол үүсэхгүй. Тийм учраас их хурлч тэр бүгд л бид ер нь бэлэн байх хэрэгтэй шүү дээ. Үндэсний аль байлгийн зөвлөгөөл ингээд цаг тухай бүрдний шийдэх юмнууд бол гарнаа. Тийм учраас шаардлагатай тохиол гарах юм бол ээлжид бус чуулган зарлах чим нөхцөл байдал гарахыг бол үүсэхгүй байна. Хэрвээ энэ халдвар одоо хүндэрсэн нөхцөл байдал орох юм бол шүү дээ. Ингээд таны ингэр дээр ч одоо юм пайц зүгц юм бивэд таныг ай доктор гин үү? Энэ маск зүгхүү үед өөрийгөө хамгаалж байгаа. Энэ бас ингээд микро орчин үүсгэхэд ингээд халдваргүйжилт бий болгочих юм билээ. Маскыг оролдог гэж үү? Гэр нь бас л одоо тим хэмжээнд л байдаг юм байл. Тэгэхээр вирусын эсэргүүцдэг. Чамайг оруулаад ингээд одоо 1 метр гаруй орчинд бол ингээд арьсгачих. За. Өөрийгөө надаас хамгаалж байгаа хэцүү биш. Чамайг хамгаалж байгаа. Намайг хамгаалж байгаа. Ингээд энэ орчинд чи ингээд энэ ариутгал хийгдэж байгаа байхгүй юу? Өөд энэс чинь нэг олж байгаа. Энэ хаагур загч аптик өдөр байна. Бага юм билээ. Тийм үү? Тий. Энэ чинь Японых гэсэн баха. За. Тийм билээ. Аптик өдөр тэгээд одоо энэ маск олдохгүй байгаа үед ядаж ийм болоод үчигд бол маск үедээ бол одоо энийг би хэрэгдэт байгаа юм. Найдвар. Гэхдээ мэдээж чи одоо бас харцсангуу найдвартай болол одоо тэр Япон гэсэн орнд чи ийм зарж байгаа шүү дээ. Цар тахалтай холбоотойгоор бас 20 цэрийн дэглэмээс болоод танаас салбарт ч гэсэн асуудал үүсэлэн гэж би ойлгож байгаа. Өөрөөр хэлбэл одоо Эрийн хотод одоо онц байдал тогтоосноос болоод хятадаас авдаг нөгөө нэг шахмал түлшний барьцлуулагч бодисыг одоо юугаар орлуулах вэ гэдэг асуудал гарч ирж байна. Тийм үү? Тэгэхээр Оросоос авах хэрэг Оросод бас жоохон үнэтэй хэлээд байгаа учраас бид нар өөрсдөө дотоод энэ асуудлыг зохицуулах боломж байдгүй юм. Ялангуяа Монгол эрдэмтдийн арга барилыг нэвтрүүлж болохгүй юу? Өөрөө ч асуугаад байгаа тэр барьцлуулагч бодисын хувьд бол тийм ах тэр хүндрэл бол гараагүй. Эхний үед бол яг зүгээр нөгөө машинаар тээвэрлдэг байсан. Тэрэн дээр нь нөгөө манайх сая нэг цагаан сарын үед нөгөө хот хорондын тээвэр хязгаарлалт шүү. Тэрэн шиг хязгаарлалтууд бас гарсан учраас бол нөлөөс. Гэхдээ бид нар өнөөдөр бол хангалттай нөхцөл бол бүрдүүлсэн байна. Тийм учраас энэ дээр бол ямар нэг хүндрэл бол гарахгүй зохицуулж болно. Тэгээд яагаад одоо ард иргэний дунд одоо энэ шахмал түлшний одоо юу нийлүүлэлт бага байна аа биднэрт одоо олдохгүй байна гэдэг яригдсан. Гэхдээ одоо ингээд гараад харах юм бол энэ шахмал түлш чинь хангалттай нөхцөлөлт чинь одоо түгээх цогт дээр бол нөхцөлтэй байж байгаа. Яг нөгөө цагаан сараас хойш бол тэгсэн. Цагаан сарын өмнөх нэг хэсэг бол бас яг иргэдэн маань нөгөө цагаан сартаа бидтэх нийлээ авд юм блэ. Тэр үед бол бид нэг цаг хугацаанд эрчимтэн ямар нэг тасралт гараагүй. Тасралт гарсан бол эн чинь маш том асуудал үүснэ. Яг л тасралт гарсан гэж ойлгоод байсан байна. Үгүй. А ерөн зүгээр яг энэ шахмал түлшний асуудлыг энэ нэг агарын бохирдол буурсан асуудалд бас нэг цөөхөө нэг сүрэг ханддаг улс төрийн зорилгоор ч юм ийм хүмүүс би сошиалдаар ажилладаг тэдний нэг л одоо ингээл нэг л юм гарвал одоо ингээл үлгэж авч ярины сэдв болох гэдэг энэ ажлын одоо үр дүн бууруулах гэж оролддог ийм зүйл би цаашдаа юуны шахмал түлшний үр дүрийг нэмж барих асуудал бас яригдж байгаа гэж бодсон. Миний засгийн газрын зүгээс одоо энэ надайхаа төлөө байршлыг дэвж тогтоосон гэсэн. Тэгэхээр тэр шахмал түлшний үр дүрийг бол улсын хэмжээнд ерөнхийдөө хангах зорилго тавьж байгаа гэж ойлгосон. Улаанбаатарын чинь дагаад одоо жишээлбэл имэйлт за үлжи тороолол налаах энэ төр гэдэг эн чинь сүрэн сууршмал газар зөндөө шүү дээ. Энэ бүгдийг чинь бүрэн хамруулъя гэж. Яс бүрэн хамруул. Яг л энэ салхин туугдаад ороод ирнэ. Амьгуудөр бол тус тус нь өөр өөрсдөн. Тийм учраас ямар ч хэлээ гэсэн бид нэ энэ дагуул хотуудын сууршмал бүсүүдийг бол бүрэн хангачи налаахыг оролцуулаад нөгөө талаараа технологийн өшөө бас өшөө сайжруулъя гэж. Одоо байгаа энэ үйлдвэр чинь одоо нөгөө нэг эрдэнэс 5-тоогоос 5-тоогоос тийм кокс чинь үрссээр хийж байгаа гэж ойлгодог шүү дээ тийм үү. Тэгэхээр эн чинь бол нөгөө нэг тэр энгийн зуухыг хайлуулах хэмжээнд өндөр илчлэлтэй байна аа бас таарамжгүй нүүрс байна аа. Тийм учраас наа н одоо багнуурч гэдэг юм уу налаахч гэдэг юм уу хуучин хэрэгэлж дадсан ийм нүүрс хэрэглэх хэстэн биш үү гэж бас шүүмжил гараад байна шүү дээ. Уу яг өөрөө чи яриад байгаа одоо шийдэл ингээд зуухан шатаад ингээд аюул болчихсан юм бол байхгүй шүү дээ.
гараагүй шүү дээ. Бүр дэлбэрсэн гэж асуудал яриад байгаа. Байгуу тэр дэлбэрсэн нь бол нөгөө нэг ингэсэн бэлээ. Тэр чинь нөгөө гэртээ халаалттай байсан айлын нөгөө уурын тэр хэсгийн дэлбэрсэн юм бэлээ. Нөгөө одоо нэг блокын дэлбэрсэн юм бэлээ. Тэрнээс чинь тэр чинь төлшөөс болоогүй болоогүй. Ер нь тэр үед бол ингээл нэг төлшрөө бүх юм зүйлийг хийж аваад нэг төлшөө хай гэсэн нэг тим юм явсан байхгүй юу? Одоо зарим эрдэнтдийн зүгээс бол энэ бол одоо манай энгийн зуухан таарамжгүй ийм нүрс байна гэдгийг бол одоо эрдэнтдийн судалгаагаар тогтоосон гэж яриад. Харин ч одоо биш тийм гэрийн одоо манай гэр хороотой айлуудын зууханд бол хамгийн сайн тохирч байгаа. Одоо энгийн дээр зууханд бол тохирохгүй байгаа. Уг нь бол сайн чанарын сайжруулсан зуухан илүү мэдээж илүү. Нэг хүндрэл гаргаад байсан юм бол ханийн пишинг үү. Ханийн пишинтэй айлуудыг ханийн пишин цуурсан байдгийм байна. Энд тэндээ цорхоотой байдгийм байна. Тэгээ тэр нөгөө хэрвээ дутуу шаталт үүсэж давирхаа үсвэл тэр чинь нөгөө угаартуулд хий бас ялгаж шүү бүхэл юмнес тэгэн штэ. Тэрнээс болж асуудал бол үүсэж исэн. Тийм л асуудал бол байсан. Тэрнээс шүү одоо ингээд тэр төлчнэс бол 100 хайлаад ингээд исэн бол байхгүй. Ер нь зүгээр бид нар өнөөдөр бас нэг судалгаа хийж байгаа. Германы технологи байт юм байна. Энэ энгийн хүрэн нүрсээр бас одоо брикетэн төс хийж болд юм байна. Яг бид мэдээж хэрэг одоо энэ чинь анхны юм байсан шүү дээ. Тийм учраас бол анхны юм дээр бол бидэд одоо учир дутагдлын юмуд байсан баг. Гэлээ гэхдээ бид ямар ч гэлээ гэсэн өөрийнхөө тавьсан зорилгыг хэрэгжүүлж чадсан. Тийм үү? Энэ бол энгийн нүрсээр биш, энгийн нүрсээр бас хийж болох. Бас хийж болох технологи байгаа юм билэ. Тийм учраас бид нар Германы энэ үйлдвэртэй нь яриад манай багнуурын нүрсийг явуулж мөн энэ мэдлэгээ ч явуулж байгаа. Тэгээ яг энд нь тохирсон одоо хамгийн сайн технологийн гаргаж өгөөч гэж. Тэр бол одоо яг энэгээр бүр мэрэгдсэн 100 жилийн түүхтэй юм үлдэр аа. Манай нөхцөл тохирсон, манай нөхцөд тэр шаталтын процессын хүртэл одоо тохируулж өгсөн. Ийм технологиг бол бидэнд гаргаж өгөө гэдээ ингээд явсан байна. Одоо эрдэнэс тавталгач одоо тэр таны хэлээд байгаа тэр мэдлэг гэдэг чинь ясан доо нэг шившигдээд үлдсэн нэг тийм нунтаг байдал хэлбэртэл тийм нүүр гэж ойлгох. Одоо ингээд тентэс гаргаж авсан кокс нүрсийн угаагаад үлдсэн байгаа тэр нүнтэг хэсэг нь гэсэн үг тийм. Нэгсэн доо баг хаягдл. Хаягдл биш ээ. Тэгэл ягаад гэвэл дэлхийн зах зээлийн үнэн дээр тэр бол нийгмийн хариуцлагын үүднээс өнгө гэж байгаа. Энэ чинь 1 тонн 12 долларын үнэтэй дээ шүү дээ. Тийм үү? Тийм. Энэ чинь хувийн компани чинь энэ нүрс чинь Монгол улсын нүрс шүү. Үнцө хуулиар ард түмний үнц шүү дээ. Тийм учраас ард түмний өнгөө хэрэглэх хэрэгтэй бас байж болно шүү дээ. Тэр агуулгаараа энерги ресурс компани бид тохироо засгийн газраас ярилцаад тэгээд за энэ мэдлэгийг бол одоо нийгмийн эрх ашигын үүднээс нийгмийн хариуцлагын хүлээгээ та бүхэн өнгөө нийлүүлнэ. Тэж зөвшөрсөн. Шаханд орсон юм аа та. Гэхдээ шаханд орсон доо биш л дээ. Ер нь улаас нийгмийн хариуцлагыг эдгээр чинь хүлээе гэж чинь агарын бүхэлч өөрө хүн бүртэй холбоотой асуудал шүү дээ. Тэр компанийн амьдрал байгаа шүү дээ. Тийм учраас тэд ч гэсэн бас эрүүл мэндэ бодож шүү дээ. За ингээд тэндээс үнгөө авч байгаа тийм үү? За тээврийн эрдэс 5 толгой компани хариуцж байгаа. Тээврэл тийм. Тэрнээс биш эн чинь бас ингээд ирээд явах юм бол 150 мянгаар яаж яа ингээд зарагдах вэ? Энэ хоёр компани тодорхой нийгмийн хариуцлага хүлээж байгаа учраас энэ нүрс маань өнөөдөр хөрөн нүрсний үнээс хямдар зарагдчих. За яг хоёр нь цаашдаа ингээд улсын хэмжээнд нэг шахмал хүчний үйлдвэр ингээд хангамаа гэх юм бол бас ингээд аль нэг газраас нүүрс үнтэй худалдаж авах асуудал гарна да тэр байршлаасаа хамаарч юм уу. Тэгэхээр одоо энэ шахмал түвшний үүнд бас дахиад тэнгэр татчих уу гэсэн юм болгоомжтой байна л да. Гэхдээ нэгэн тата ингээд мэдэнг юм бол бас Монгол улсын л газар нутгаас олборж байгаа баялаг шүү дээ. Тийм учраас баялгаа бас энэ баялагын эзэд болсон энэ иргэдтэй хамгийн хэмдэнээр үүрэх чиглэлээр төр бодох шүү дээ. А өмнөд орлож байгаа компаниудаас нийгмийн хариуцлагын үүднээс бодох шүү дээ. А төрөмчийн компаниуд ч байж байгаа шүү дээ. А за. Одоо шиг баг нор байж байна тийм үү? Тэр эндээс бол бид аль болох л одоо тэр хямд байлах тэр чиглэлийн л одоо барина. Одоо бол тэр бидний гачаа явуулсан байгаа судалгаа төвшглээд хөрөн нүрс холих уу, мэдлэгтэй байх уу гэдэг ингээд нэг технологи гаргаж ирэх гэдэг нь шүү дээ тийм үү? Хамгийн одоо үр ашигтай байх хамгийн баг нүрс хөвчлийн ялгаруулах төслийн тухай яриад байгаа юм. Энийг үзэж байгаа тэгээ бид нар бол бас одоо яг дараагийн үйлдэл бол налах. За аймагуд дээр энэ чинь хэрэгжиж эхэлнэ. Тэр үед бол аймаг одоо нүрсний ордтой байгаа аймагуудад нь зориулаад орон нутгийн хэрэг цахим хэмжээний үйлдвэрүүдийг бариад явах юм. Тийм учраас бол би энэ баялаг нүрстэй оронд бол заавал энэний үнийг одоо тийм хүнд нөхцөл байдал үнэтэй болох
ийм шаардлага бол байхгүй гэж. Энэ их нүүрсэр баяа орон байж ш, тийм үү? Тэгэхээр энэ шахмал түвшний энэ барьцалдуулагч бодис ч бас нэг химийн бодис гэдгээр магадгүй бас хүнийг угаартуулах тийм нүдэн тарагдахгүй тийм ялгаруулаад байна гэх юм. Харин тэрнийг түрүү хэлсэн ш, өөрт чинь. Гэхдээ нэг ингэдэг энийг яаж хийж байгаа л ингэдэг энийг нэг жоохон харлуулаад харагдуулчих гэдэг нэг хэсэг байгаа маа гэж. Тэгэл одоо бүр аргаа авахаа нэг юм үртэд байгаа биз гэл ингэдэг байгаа байхгүй тэр нөхдөд чинь. Санаад байгаа ч тэр юм уу заримдаа бас ингэдэг үртэд байгаа биз санагдаад байна. Тэр юм уу эсвэл үнэртгүй махад нэг толгоо өгдөж байгаа юм шиг ингэдэг. Үгүй үгүй тийм байхгүй. Тийм байхгүй. Чи дайнаас хойш Европт бол энийг нэлийн өндөр хөгжүүлсэн юм байна. Аа. Тэгэд энэ улс орнуудын төвчлгүүдийг бас нэлийн судалж үзлээ. Аа. Барьцлуулгүй шахч болд юм байна. Барьцлуулгчтай хийж болд юм байна. Гэхдээ барьцлуулгчийн хувьд бол эн чинь зүгээр л баг хүнсний зүйл байна шүү дээ. Манай ерхий инженер идэж үзүүлнэ шүү дээ батлагч. Одоо бүр сайн нэг тасалдах үгэл юм боллоо шүү. Тэгэхэд бас бид нар ярьж лээсэн те хэрвээ одоо энэ коронавирус өнтрөл бүх эдний гадагшаа урсаж байгаа тээвэр хаагчвал яах вэ гэж тийм үү? Яах ингээ орсоос орс төр шир халдвар гарчвал яах вэ гэл ингээ. Аа. Цемтер шийдж болно л тоо. За. Тийм тийм учраас бол энэ дээр бол нэг төвхт юм байхгүй. А зарим нэг одоо бидний ашигласан сулгац технологиор бол а жохон тэнд хольцоорлол баг барьцлуулгүй шахуу шахчих бол. Тэр одоо хятадас ямар ч асуудал одоо хаанаас нийлүүлж байгаа гэсэн үг юм. Би хятадас авч байгаа шүү дээ. Хятадас авч байгаа. Одоо хараа зэрэг экспорт импорт авч байгаа. Вагон зүгээр байгаа шүү дээ. Аа, вагоноор. Вагоноор зүгээр. Тийм асуудалгүй. Та эрчим хүчний мэрэгчлэн үн тийм үү? Тэгэхээр бүр 80-аад дондол тэр одоо гэрэл жамжиг өг кинон дээр л тэр нөгөө инженер залуу одоо нөгөө шахмал түвшний үйлдвэрийг байгуулсан байгуулахгүй гэл нэг эрдэмтний докторийн ажлыг одоо үйлдвэрлэл нэвтрүүлэх гэлээ гээд маргаан үсэдсэн шүү дээ. Тэр үеэс асуудал яригдчихсэн бол аль 30-40 жилийн өмнө одоо энэ шахмал түвшний үйлдвэр байгуулчихгүй яагаад гэдэг үү? Яг үн чи ястаа хамгийн чухал асуудлыг хөндлөв. Өнөөдөр энэ агарыг ингэж буурал болох л байсан ба шүү дээ. Яг буурлачаагүй юм тийм биз? Харин тийм би гайхаад одоо тэр үед ярьжсэн асуудал. Сэтгэл байгаагүй юм бэлээ гэж. Тий. Айл ал манд нуу. Одоо өмнөх засгийн газруудыг хэлээдэн штэ би. Сая бол яагаад энэ бүтвэ гэж. Нэгдүгээрт бол би зоримог шийдвэр гаргасан гэж бодож байгаа. Ерхий сайдык бол. Аа за. Ер нь тэгэл за утаагүй болохын тулд бид эхлээд нүүсийг хориглох хэрэгтэй юм байна л гэсэн. Тэгэл тийм шийдвэр гаргачихсан. Тэг нэгэнт одоо засгийн тэргүүн тийм шийдвэр гаргахаар чи бид биелэх хэрэгтэй штэ. А шийдвэрийг гаргачаад ерхээсээ бас зүгээр орхичоогүй та нар бидэг. Тэр хөрөнгө санхүү энэ бүх холбогдлын асуудлыг давхар шийдэж өгсөн. Дэмжиж өгсөн. Улс төрийн дэмжлэг үзүүлж өгсөн. Тийм учраас хэрвээ улс төрийн дэмжлэггүй байх юм уу, мөнгө санхүү шийдэгдэхгүй байх юм бол хэдийгээр бид хичнээн чартаагаар барьж чадахгүй шүү дээ үйлдвэрийг чинь. Тийм биз? Нэмэргүй шүү дээ. Гэхдээ мөнгө байхгүй бол би яаж тэр үйлдвэрийг чинь барих юм? Эн чинь бол бас хэдэн 10 тэрбум мөр босч байгаа шүү дээ эн чинь. Би өөр чинь зөвхөн толгоогоор хайрцаж байгаа гэж тэр үү, тийм. Харин та чинь жилийн өмнө билүү? Тийм. Надад ярьцлага өгөхдөө жилийн дараа гэхэд шахмал одоо энэ утааны юу бохирдлыг би 50% бууруулнаа, амлая. Бүр толгоогоор хариуцчих хэрэг би бүр. Чи тэгээ эргэж надтай бас уулзна гэсэн шүү дээ. Тэгэхээр тэгж амлах чинь би үнэхээр эргэлцсэн. Зас сайхан худлаа амлаж энэ. Тэгжээс өөрөө яг тэгсэн. Одоо би тэр ярьцлага санаж байна. Өөрөө бол за тэгээ та яг амлаж гэнүү гэл ингэж хэлсэн тийм. Тийм тэгээ би амлаж гэнэ. Тэгээ та огцорч чадахгүй гэсэн чи та тэг нэ гэсэн. Тэгшин. Яг тэгвэл яг энэ шийдвэрийг гаргаад ерхий сайд засгийн газрын хурлын дээр за эрчим хүчин сайд хариуцнаа. Яг л эрчим хүч төлс хариуцсан юм байлээ. Долоогоор хариуцнаа л гэсэн. Яа л гэсэн. Тэгэл шийдэмгийн байхын дээр шүү дээ. Манай ерхий сайд чинь нэг чанар шүү. Тэгэл гаргасан бол шийдвэрээ төс тас тэгэл явчихдаг. Одоо үнэхээр бодвол олон нийт бүгдээрээ л энэ нийслэлийн агарын бохирдол бараг 50% буурсан гэдэг нь бүгдээрээ хараад хүлэн зөвшөөрчл байна л та. Гэхдээ цаашдаа одоо ингэдэг энэ хэвээрээ явж чадах уу? Эсвэл ямар нэгэн байдлаар ингэдэг нэг хүндрэл үүсээд асуудал үүсээд зогсчих вэ гэдэг юм болгоомжтой. Хазгүй тийм тийм бид бол одоо юу гэж бодож байгаа нь энийг илүү сайжруулъя л гэж бодож байгаа. Шүү илүү болсонгүй болгоё. Дэлхийн нийтдээ тэр сайн технологиудыг одоо энд дэ суулгаж өгье, сайжруулъя. Дараагийн шинэ үйлдвэр төр бол тийм дэвшил гаргана гэж. Тий, гэхдээ та түр хэлсэн шүү дээ. Ерөнхий сайд засгийн газрын зүгээс улс төрийн дэмжлэг үзүүлсэн гэж. Тэгвэл яагаад та одоо энэ оны төсвийг баталж явах явцад одоо энэ цахилгааны шөнийн тарифыг одоо тэглэх асуудал дээр сангийн яам одоо хангалттай зардал тавьж өгсөнгүй гэдэг хандлал тавьсан. Ер нь энэ агарын бохирдлыг сая ингээд 50% бууруулахад байж та дан ганц бас шахмал төш биш юм аа. Харин тий. Уулын цахилгаан 42 мянган айл бид нар бас одоо засгийн газар шийдвэр гаргаад 4 кВт-ийн цахилгаан хэрэглэх боломжийг бас бүрдүүлж өгсөн засгийн газар тийм үү? Тэгэхээр 42 мянган айл яах нь халаагаар залах боломжтой болсон. Дээрээс нь шөнийн тарифын хөнгөлтийн үзүүлэх юм шийдвэр гаргасан байна тийм ээ. Тэгэхээр энэ бүгд чинь нийлээд энэ үр дүн гарч байгаа шүү.
өөрөө чи асууад байгаа тэр нэг татаасын өнгөлтэй шүний тарифын асуудал дээр бол хэдэн тэрбум тавьчихлаа 10 11 тэрбум тавьсан байхгүй юу гэтэл 20 тэрбум хэрэгтэй байна. Одоо болтлын асуудал бас яригдээл энэ дээр яг сангийн ам нэг жоохон тиймэрхүүл байгаа юм л та. Сангийн ам танах 20 тэрбум гэсэн санал өгсөн чинь сангийн сайд талын асуусан юм байх юм уу? Тэгээд та сангийн сайдтай ингээ бичилж уулзаад гоож болоогүй юм уу? Гэхдээ бид яриад явж чад одоо ч гэсэн яриад явж байгаа. Ягад хассан ер нь эсвэл мөнгө байх уу? Тэр байтугай зардал. Би өөрөө хасаг болохоор хариулж чадахгүй шүү дээ. Зохицуулах боломжтой байсан. Яг ингэсэн л дээ сангийн сайд юу гэж хариулсан гэвэл хүндрэлтэй нь тэгтээ бид нар бол байгаль орчны сайдын багцад тэр мөнгөч тавиад өгцөөл гэсэн. За тэгс байгаль орчны сайдтай төхгүй юм уу? Гэхдээ тэр байгаль орчны сайд бол 10-11-ийг л өгсөн шүү дээ гэл ингэ л байж байгаа юм л дээ. А гэхдээ байгаль орчны сайдын багцад бол нэг 100-а тэрүмний нагарын бохирдолд байдгийг шүү дээ. Тийм учраас одоо би засгийн газрын төвчөнд юу гэж ярьж байгаа вэ? Гэхдээ наад дотор зохицуулалт хийе зэрэг бацаа дээр л гэж. Яг тэгвэл нэгэнт бид нар хөвлөх шийдвэрээ гаргацсан шүү дээ. Энэ ч үрдөнгөө өгж байгаа. Тийм учраас тэ цахилгаан халаагуур залгаад шүний тарифын хөнгөлт хийж байгаа усудаа бүрэн мөнгөний үг ёо. Тэгэхгүй бол манай системийн алдагдал болчиход байгаа. Мөнгө нь орж ирэхгүй болчих. Тэгэхээр сүүлийн үед бол энэ цахилгааны үн ерс нэмэгдээд байгаа анзаарагдаад байна л да. Энэ та цэмэрхэн нэмээд байгаа маа да зарлахгүйгээр. Гайгүй. Нэмэг шийдвэрч би гаргадгүй шүү дээ. Яа гараад вэ? Нэмэг шийдвэрч шийдвэрч зохицуулахаар гараад. Аа за. Чи бидээс хараад бас байгуулга. Аа тийм. Тийм учраас би бол одоо нэмчил одоо нэмчлэгээл харал байж байгаас биш тэрний шийдвэрийг зогсоох гэдэг юм уу тэрийг эсэргүүцэх үний талаар санал өгөх хэрэгч надад байхгүй. Үгүй зүгээр ядаж та салбар хариуцсан сайдын хувьд ер нь санал хийж болтгүй юм уу? Энэ чинь ард иргэдэд ачаа болноо. Энэ үнийг хэрхэн байхгүй болох юм санал хэлж байгаа. Үгүй яг одоо жишээл миний барьж байгаа байсвар юм нэг бол өнөөдөр эрчим хүчний систем бол шинчил гэдэг юм уу засвар үйлчилгээ хийх тийм тарифаар биш байна. Маш хямдах. Тийм учраас бол сүүлийн үед бол манай систем засвар шинжилэл хоцорсон байна. 18 онд бид 23 тэрбум алдагдлаа ажилласан. За өнгөрсөн 19 онд бид 11 тэрбум алдагдлаа. Тэгэхээр энэ хэмжээгээр бид яг нөгөө татаасахгүй шүү дээ. За бид алдагдал хүлээгээ засвар үйлчлэгийг л хийж чадахгүй байхгүй. Тэгэхээр нэг өдөр л энэ систем чинь унана шүү дээ. Хэрвээ яг ийм үнээр байгалах юм бол гэтээ яг нэг нөлөөс юм бол байгаа бах. Би бас асуусан л да. Асуу шүү дээ. Ингээ тариф өслөөгээ дард түмэн гээд байна. За тэлхэн дараа юунаас болвоо гэв. Гол үлээс юм бол нар салхи юм блээ. Аа. Нар салхины дэмжиг тариф гэж байгаа шүү дээ. Тэр чинь шууд автоматар нэмэгддэг. Аа. Өнгөрсөн жил бол дорн говьд чинь 50 мегаватын салхины станц, мөн нарны дөрөв станц орс. Энд чинь л шууд автоматар тэгэл одоо нэг дэмжиг тариф болоод мэдээсээс нөлөө үзүүлж байгаа. Гэхдээ нар салхины станцууд ашигланд ороод харин ч эрчим хүчний үнэ буурах ёстой байдлыг нэмэгдүүлж хэрэгтэй ойлгохгүй. Нар салхины эрчим хүчний Монголын тариф тийм ээ. Үнэ бол дэлхийн зах зээлийнхээс 2-4 дахин өндөр байгаа байхгүй юу? Тийм учраас л өнгөрсөн хавар сэргээх хүчний тухай хуулинд өөрчлөлт оруулад ийм хатуу өндөр үнээр байж болохгүй дэлхийд ганцаараа өндөр үнэтэй байж болохгүй 60 төмөнд ачхуй нэгжүүд том дарамт төлөвлөж байна. Тэгээ үнийг буулга яа. Нэг жүнийг буулгасан. Тэгээ одоо бол ингэсэн байгаа. Өрсөлдөөний зарчмаар хамгийн бага үн санал болгосон нарны станд барин шүү, салхины станд барин шүү гэж ингэж өөрчилсөн байна. Хуучин бол яас мэн шууд л одоо 12 центер барина гэдэг юм 18 центер барина гэдэг ч юм ингээд хийснээр барьдаг гэсэн нь бол болиулаад хамгийн бага. За жишээл одоо юу гэдгийг Төв аймгийн Эрдэнэ сум дээр нарны станд барина би 5 центер барина гэвэл хамгийн бага үнийг санал өгсөн л барих байхгүй. Тэгээ тэгж өөрчилсөн. Тэгэхээр одоо ингэж баригдсан байгаа үйл ажиллагааны эхэлсэн байгаа компаниудын хувьд бол энэ үйлчлэхгүй шүү дээ. Яг л өндөр чи олон улсын гэрээгээр явчихна. Энэ дандаа гадны хөрөнгө оруулалттай байгаа байхгүй дээ. Энэ нар салхины станц уу. Тэр гэрээ нь одоо хизээ дуустал одоо тэгээ бид тэр төлнө шүү дээ. Үний ачаа. Тийм л хөө одоо хууль хийчихсэн юм билүү тийм. Дүн дэхэн өндөр үнээр. Одоогийн энэ ашиглалтанд орсон байгаа нар салхины тарифыг яг тэгнэ. Дэлхийн зах зээлийн үнээс 2-4 дэх өндөр үнээр төлөхөөр юм хийчих. Тэгээ тэрийг одоо ингээд би жишээлбэл нар салхины эрчим хүчийг огт ашиглахгүй мөртлөө тэрний төлбөрийг бас төлөлдсөж байгаа гэсэн. Тэгээ ашиглаж байгаа л да. Одоо ч гэсэн энэ дотор нар орцсон ч юм уу салхи орцсон цахилгаан явж байгаа л да. Тийм үү. Би ганцхан одоо энэ 3 4 дугаар цахилгаан станцаас хэрэгжилж байгаа гэж ойлгоод байна шүү. Үгүй ээ. Энд чинь ингээд наранч үйлдвэрлэлээ одоо нартай эмч явуулж байгаа салхинд явуулж байгаа. Аа. 3 4 дугаар станц магадгүй ямар нэгэн байдлаар асуудал гараад түр ингээд зогсолт хийлэг гэхэд одоо оронд нь нөхөө зохицуулж боломж байгаа юу? Жири хүн тайлбарлах гэдэгт хөвгтэл энийг ойлгуулахад энэ эрчим хүчин систем чи өөрөө яг хэрэглэгчтэйгээ хэрэглэгч одоо жишээлбэл танаа энэ хөргөчний мотор ч юм уу манай станцын турбин хоёр яг ижил хурдтай бай 50 герцэн давтамжтай байх хэвээр.
Тэр энэ жоохон талдагдал гарвал савлт үүс системд тэгж өгсөд. Тийм учраас бол ялангуяа тест төрлөөр аврах юм бол Монгол тэр чигээрээ л харах бол богино хугацаанд. Тийм. Яг л энийг бол хамгийн амжилттай хэмжээ. Тэнд хоёр генератор ч юм уу гинт ингээл зогсоход бол савлт үүснэ. Одоо яг зохицуулж байгаа юм нь бол Оросын албаны улсаас л авч байгаа 220 кВт шүү. Аа. За тэц гурав гинт зогсөе тийм үү? Тэгвэл бид нар хэрвээ нөлөөлөхгүйгээр савлтгүйгээр тэц гурав салгаж авч үлдээ систем хамгаалж үлдчих чадчих бол тэр дутагц их үсэг бид нар Оросын албаны улсын шугамар л авч байгаа. Оросос ч н одоо нэлээд өндөр үнэтэй цахилгаан авалтч явдаг шүү. Тэгэхээр энэ одоо эрчимчний хавтас. Авар гарчсан бол одоо тэгэл авна шүү. Яг л манай систем бие даасан систем биш. Оросын албаны улсын системи өөрийгөө зохицуулж идэх систем. Аа. Тэгээ аврын нөхцөл байдлыг үүсгэн тэр өдөр бүр орой 6-аас 9 цагийн хооронд айл бүр плитгээ залгаад гэрэл асч байна. За. Энэ бол нэг 100-аас 200 мегаватын нэмэлт хэрэглээг үүсгэж байгаа. Аа. Тэрийг бид нар энэ манай нүүрсний станцууд бол тэр дорно үйлдвэрлэж чаддгүй. 3-4 цагийн дараа 100 мегават юм 200 мегават үйлдвэрлэдэг учраас шууд 26 цагаас хойш уулыг Оросоос авдаг. Өдөр бүр. Өдөр бүр. Тэгээ яа Оросоос авах юм өндөр үнээр цахилгаан авдаг яаж болох вэ? Багасгах вэ гэдэг асуудал байна шүү дээ. Тэгэхээр 5 дугаар цахилгаан станцыг барина гэж байгаа бол болцсон. Нүүрсний станцууд барид энэс гарахгүй. Бэлэг нүүрсний станц чинь 3-4 цаг олж ийж яадаг байх нь. Тэр одоо нөгөө 26 цагаас 9 цагийн хооронд үсээд байгаа. Тэр 100 мегаваттай чи хэрэглээ гаргаж ирдэг байхгүй. Тийм учраас бид нэр 100 мегаваттын батарей хөрөмтлөр гэж юм ирэх хонд ашиглалтанд оруулах гэдэг чинь бас нэг одоо энэ импортын цахилгааныг бууруулах гэж байгаа нэг алхам. Өөрөөр хэлбэл яг нь 6 цаг болъё. Бид нар нөгөө батарейнээс авч. Тий. Тэр батарейнээс тэр хэрэглээг авчна. 100 мегаваттай бол. А цаашлаад бид нэр усан цахилгааны станцтай болчих юм бол энэ дэр ямар нэг асуудал үүсэхгүй. Тийм учраас бид нар усан цахилгааны станц барих тухай Эрдэнэ бүрэн ийм гол усан цэнэгт станц гэж яриад байгаа юм тийм. Таны сая дурдсан тэр эгийн голын усан цахилгаан станц миний сонхын 20-од жилийн өмнө л их хурлтээр яригдчихсэн. Гэтэл нөгөө нэг орсууд одоо ингээд байгаль нуурт нөлөөлнө гэж тодгалцсан гэдэг. Уул нь бол байгаль нуурт ямарч нөлөөгүй гэдэг олон улсын дүгэлт гарч. Яг орсчийн хувьд нөлөөлгүй гэж гарсан байхгүй юу? За. Орсчийнхаа хувьд тийм үү нөлөөлгүй байна гэж. Одоо бол ямар шаардлага тавиад байгаа вэ гэхээр биологийн нөлөөлөл байна уу гэдэг чинь амьтны ургамал мургамал гэх юм байгаа шүү дээ. Загс махс ч гэдэм үү. Энийн нөлөөллийн судалгааг нь хийяал гэж. За энэ судалгаа гарсны дараа хэрвээ нөлөөл энэ 2 жилийн хугацаанд хийх судалгаа. Энийнгээ нөлөөлөлгүй гэл гарчих юм бол бид нар тэгэл одоо эгийн гол дурсан цахилгаас барих шээ. Эгийн голын усан цахилгаан хамгийн гол одоо манай эрчим хүчний системийн найдвартай ажиллагааны их үүсэл болох юм ба. 300 мегаватт. Эрдэнэ бүрэнгийнх бол 100 л да. 300 мегаваттын станц болсны дараа бол бид нэр үнэхээр одоо яг энэ гинт үсэт байгаа хэрэглээ гэдэг юм уу гинт аваар гарахд өөрийгөө зохицуулдаг тэнд усан цахилгааны генератор яг коноптороо чахвал ажиллана. Газын турбин бас тэгнэ. Шууд одоо машиныг ингээд төлхөр өгөл асаад гэжтэй тэрэн шиг асна гэсэн. Манай энэ бол парын турбин байгаа байхгүй дээр үе одоо нэг олон цаг ингэж гарч иж. Тий. Олон цаг галлаад ус уцалгаал уур гаргаж иж иргэдэг турбин. А тэр усан цахилгаанаас яг зүгээр л усаа урсгаал газ их бол яг зүгээр газанд гал өгөөл. Газын турбины чинь тэгээд одоо түүхий эдийн хаанаас яаж нэгдэх вэ гэдэг асуудал байна. Гэхдээ манай жишээл одоо энэ нүүрсийн давхаргын метан хийвэж байлаа шүү дээ. Аа за. Тий, одоо жишээлбэл энэ нэг Австралийн компани ирсэн судалж байгаа юм шиг үлээ. Илэрчтэй байгаа гэж хэлээ. Гэхдээ эн чинь бас нэг хэдэн зуун өрөм тавьж яж баталгааж идэх юм байна л дээ нүүр чинь. Одоо бол нэг 5 өрөм тавихд бол 3 дээр нь бол гарцсан байгаа юм байна лээ. Метан. Метан бол бие. Метан наарч одоо тийм хийж болно. Би хэлээд шүү дээ. Сэтгэл байгаад зорилгоо зөв тодорхойлоод явах юм бол Монгол эрчим хүчээр өөрийгөө хангаа зогсохгүй хөрш орнуудаа хангах боломжтой орн байхгүй юу? Хангалттай нүүрс байна, хангалттай занар байна гэл ингээл занар хүртлийн чинь стонд 100% өөрийнхөө хэрэгцээг хангадаг их ус орлчод шүү дээ. Баржилд бас занар. Гэтэл бид занараа тоохгүй шүү. Бид нүүрс байна. Метан хий байна. Тийм учраас эрчим хүчний хувьд Монгол орн бол үнэхээр бие даасан найдвартай хамгийн одоо сөүлвийн технологи ашигласан ийм орон болох бүрэн боломжтой. Энэ чиглэл рүү явах хэрэгтэй. Тэгэхээр одоо нэг хэсэг одоо ингээд Оросын холбооны улсаас одоо хятад руу одоо байгалийн хий хоолыг Монголоор дамжуулах хэсэг асуудал сая бас ерөнхий сайдын ажлын үрийн шийдэгдсэн гэж ойлгосон тийм үү? Тэгэхээр энэ яг одоо баттай шийдвэр болж чадсан уу? Эсвэл одоо 30 жил энэ асуудал яриад чадахгүй байх гэдэг асуудал бас эргэлзээ байна л да. За ямар ч гэлээ гэсэн л одоо өмнө ярьжсэнээс бол хамаагүй л акц гаргаад энэ ч бас тодорхой гэрээ хэлцэл хийгдээд ингээд явж байгаа. За энэ хийн хоол асуудал бол Оросын холбооноос эрчим хүчний яамд хариулагддаг.
эрчим хүчний сайдтай нь уулзсан. Бид хоёр хоёр талда дид сайд нарыг ахлаас ажлаас гаргацсан байна. Одоо судалгаануудаа хийгээд явж байгаа. Бид нар шаардлагатай материалуудаа тийшээ гаргаж өгөөд явж байгаа. Тэгэхээр энэ чинь бодит ажил хэрэг болоод эхэлсэн байгаа үстэй тийм үү? А одоо энэ дээр татж оруулах юм бол хятад. Тэгээ яг энэ коронавирусын асуудал бол бас энэ дээр нөлөөлчихэд байна л да. Бид нар хятадын талдаа бас одоо ажлын хэсгээ байгуулад ингээм хамтрая гэдэг хүсэлтийг бол тавьчихсан байгаа. Уг нь энэ 3 сард уулзалт болох байсан боловч энэ коронавирусас болоод энэ уулзалт бол хийгдэг бай. Хятадын ажлын хэсэг байгуулагч ингээм гурван талаас энэ дээр ингээл яриад явчих юм байна. Байгалийн хоолог Монголоор одоо 1000 гаруй км ингээд дайруулаа гэж бодход ер нь Монголд эдийн засгийн ач холбогдол хэр байх вэ? Нөгөө талаас бас энэ одоо стратегийн талаас улс төрийн хувьд бас энэ хоёр хөршөөсөө бас шууд хараат байдалд орчих юм нөхцөл үүснэгээ зарим хүмүүс болгоомжлоод байна. Уу харин одоо бид нар эсэргээрээ юм шүү. За. Манайхаар дамжуулж ин хий хоолоогоор одоо төлшөө авч байгаа усуд чинь энэ хий хоолоогийнхаа аюулгүй байдлыг илүү тасралтгүй байдлыг хэл ботно ч. За. Аха. Тийм үү? Би бол тэгж бодож байна. А нөгөө талаараа энэ чинь эдийн засгийн маш их ач холбогдолтой. Төрөөс хаос эхлүүлээл нөгөө талаараа маш олон ажлын байр бий бол энэ чинь засвар үйлчлэгээ хангамжийн асуудал гэл гарна шүү дээ. Тэр утга нь Монгол улс үйлчлэгээ бас газар хангах нөхцөл үүснэ гэж байна. А бас тийм боломж байхыг бол үгүйсхий аргагүй шүү дээ. Нэг л их үүсвэр шүү дээ. Чи ороод ирж байгаа юм чи тэрнээсээ нэг үйлслээс нь аваад татчих болно шүү дээ. Тийм учраас бол газрын хоолоо орж ирнэ гэдэг бол манад үнэхээр том ашигтай. Нөгөө талаар энэ ойдлогоо компани бол бас одоо Монгол улстай хийсэн гэрээнийхээ хүрээнд өөртөө цахилгаан станц барина гэдэг ийм одоо амлалтыг өгчөөд олон жил болж байна л та. Нөгөө амлсан хугацаа нь ч өнгөрчлөө. Та эрчим хүчний сайдын хувьд энэ нэрөтэдэг одоо уулзаж шаардлага өгч болдог юм. Ярьж л байгаа. За. Данч бид нар одоо ингээл ер нь бол бид нар дэндүүл одоо нэг тийм хатуур хэлэх юм бол хүнд гаравт тал учирсан юм лээ. Чи одоо харалта. Сая ингээ бид нар 5 толгой нүрсээ зогсоож яхад би коронавирус болоод ирээдүйнтэйг зогсохгүй байсан. Тийм шүү дээ. Цэсийн экспорт гарсан хэврээдэг ганцхан нүрс нефт 2 зогссон байдаг. Би тэг гайхсан байхгүй. Эсвэл та ирээдүйнтэйгийн тал засаад тэдний экспортыг яа л зэр чинь би хариуцахгүй шүү. Дэмжиж байгаа юм шүү. Би хариуцахгүй шүү. Экспорт надад яогт байдаг байхгүй. Уул ухаасаа тариуц. Би тэг гайхаад байгаа юм л да. Ягаад ингэж идэх юм бол гэж. Эрчим хүчин дээр жишээлбэл одоо ингэж нөгөө жилийн өмнө би нэг инксэрн тэр нөгөө санын плентрийн байгуулсан Монголоос эрчим хүчин аавна гэдэг төтгөлцүүлсэн байсан гэргийг цуцлаад за одоо ингээд 23 оны дотор ингээд станза барья гэдэг гэрээ хийсэн байхгүй юу? Гэтэл одоо элдв сад элдв шалтак хэлээд яваад байна. Элдв шалтак хэлээл тэгэл манай ян зэрэг улстай уулзаал нөгөөтгөөж баг болоо салхины станз болох юм яриад ёо бүр үү? Тий, би бол тэрний хатуу байсаар хэлж байгаа. Хизээш тийм байхгүй шүү. Одоо үйлчлэг чинь одоо хятадаас нэг жилдээ 200 орчим сая долларын цахилгаан худалдаж авч байгаа шүү. Уул нь болоод Монголоос нийлүүлчих юм бол доллар гадагшлах биш. Уг нь бол энэ 19 онд чинь бид нар ингээд Монголоос нийлүүлээд энэ мандал говийн 330 кВт-ийн шугам гээд одоо асар өндөр өртөгтэй 100 гаруй сая доллар өртөг шугам татлаа шүү. Ойдлогоор. Аа. 220-ын дэд станц холбож өгөхгүй шүү. Монголоос цахилгаан авахгүй гэдэг шантажлаа таа. Тий, холбож өгөхгүй нэ гэдэг чинь авахгүй л гэсэн үг шүү дээ. Уул нь манайхаас авах бүрэн боломжтой байгаа юм шүү дээ, тийм үү? Бид нар тусах хэмжээ нийлүүлэх боломжтой. Шугам татчихлаа, тийм үү? За, ингээ 19 оноос эхлээ танах аваа энэ ч одоо хөрөнгө оруулалтын гэрээний 7-р өрөө дээр чинь байна гэж лахтал. Гэл бүрийгэл. Оо, би бүр заавал тусдаа станц байгуулж ижил ойдлогоо ингээ. Одоо ч авч болох юм байна. Өдрийн цагтад бид нар нийлүүлж болно шүү дээ. Яг дээр өвдлийн зүгээр одоо 6-аас 8 цагийн хооронд нэг хүндрэл гараад байгаа болохос биш. Бусад цагтад бид нийлүүлэх боломжтой шүү. 50 мегаватт 100 мегаватт өгөх боломжтой шүү. А гэтэл тэд чинь нэг 220 станц руу холбохгүй байхгүй. 35 кВт-аар холбоно гээл. Тэр нь бол нэг 5-10 мегаваттыг л авна гэсэн үг. Аха. Гэрэлтүүлгийн хэмжээний л юмыг авахгүй шүү манайхаас. Тэгэхээр яг энд нэг техникийн шийдэл бол хийх. Яг тийм магадгүй хитэн талтай ингээд нэг хатуу тохироо хийчихэд ингээд байгаа юм суу. Та юу гэж харж байна? Бүгшгүй. Яг дээд тэн ингээд нэг гаргахын тулд бол тий тодорхой хэмжээний одоо баяжмлаа өгөн тэгээд эрчим хүчээч аавна гэж яж баяжмлаа гаргах талын ч юм хийсэн байж болно шүү дээ. Гэхдээ эзэн уран бид ягаад хятадчгүй чадахгүй байна. Харин тий. Тийм шүү дээ. Манайхаас эрчим хүчний нэг хэсэг нь зүгээр энд тэдний гар хөл болчоод ингээд байж байгаа шүү дээ. Тэгээ зүгтэлд явцсан зарим нь ирэхгүй байгаа зү. Нөгөө нэг айхтар том том юм яриадсэн сайхан бэлэгтэй ягаад ирэхгүй байгаа. Аа. Тэгээ бангэр хийчихэд ямар том том юм ярьлаа. Одоо эргээ санах юм бол. Аа. Одоо амьдралын үнэ гүцгэдлээ шүү дээ. Яг хуучин би ингээд оюудлага буруу гэдэг ингээр бол попэрч гэдэг байсан бол одоо тэгжил чадахгүй болчихсон шүү дээ. Одоо амьдралын үнэ гүцгэчихлээ шүү дээ энэ чинь. Аа.
нөгөө нэг ард түмний амьдрал сайхан болох нь яас, нөгөө улс орон сайхан болох нь яас? Харин тийм биз. А гэтэл адаглаа цахилгаан авчиач гэхдээ элдэв юм ярэл шалдаг тоочвол хойшлуулаад Ирүүл хүнсээр хайрлий. Милтаус өрөлтөжилийн үйлдвэр. Биохом таны халамжлал. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Хайр шингээсэн живх. Либеро. Чулуун овоо салбартаа та бүхнийгэн өрч байна. Сансар сүлжээ дэлгүүр. Ханиад хүрсэн үед миний толгой өвдөж, хамар битүүрч, бараг л унтаагаараа явдаг. Терафью өвдөж, цагаа буу алд. Аа, хоёул унтаж амрах хэрэгтэй. Би мэдэхгүй амсгалж чадахгүй бол хөвчи. Тэвний хэрэглээд үзээрэй. Таны хамрын ханиадыг түрхэн хуцанд авах тусал бөгөөд 12 цагийн турш үйлчлэн амсгалжний турш тайван хөдлөж чадах. Маш их тоо бич хүчээр дүүрэн байх бол атрибин хамраа чөлөөтэй амсгал бол. Хамбургийн шин салбраар тав хүн тавтай үйлчлүүлнэ үү? Сансар сүлжээ дэлгүүр. Айлын үнэртэй аялгаа Дори ми илүү урт удаан хугацаанд ихшиглэн. Сарнстай багэд таны даргалаар дэмжинэ. Талхч хэр хувцаат компани. Гэхдээ сая одоо улсын хурлаас чинь энэ ойдлогын гэрийг сайжруулах тогтоол хүртэл баталж өгсөн шүү. Тийм үү. Тэр ажлын хэсэг байгуулагдаад явж байгаа шүү дээ. Тэр ажлын хэсгийн өрөнд бас эрчим хүчний асуудал нэг юм уу? Тэгэхээр энэ эрчим хүчний асуудлыг яаралтай зохицуулаа гэдэг бол та одоо эрэтинтэйгээр хилцээрийн ширхэг яах вэ? Тэгэл явж байгаа. Гэхдээ эдгээр чинь бол одоо ингээл амбилээ шүү дээ. Элдв юм яриа л, элдв саад дотгор яриа л. Болж өтөхгүй юм яриа л. Тэгэл ингээл сонжирлуулаад цаг очоод одоо нэг салхины 500 мегат дистанц болгоё гэж хэсэг иймэрхүү юм яриа л. Нөө за бүр хилснээсээ буцаад уу? Буцаад. Тэгэхээр ч одоо Монголоос эрчим хүч авах гэдэг бол үнэхээр бол чадах гад байна да. Ерөнхийдөө бол яг энэ компани энэ байдлаар ингээд одоо манай эрх мэдэл бүхий улсуудаар дамжуулаад Монголын төр нөлөөлдгөр ингээд байгаад байх юм бол одоо ч их хурл тийм улсууд байгаа. Тэр гэрээнд оролцож авсан энэ улсуудаараа халахвчлаад ингээд айх юм бол ойдлохон гэрээг хамгаалдаг гишүүд байгаа гэж юу? Байсан учраас жишээлбэл би нэг тогтоол гаргасан их хурлаас өөрөө санаж байгаа бол Оюу толгойн мөнгийг Монголд дамжуулах болгоё гэж тийм үү? Валютын нөөцгөө, валютын ажиллаж үсэ тэр. Тэгээд би тогтоол батлуулсан. Нэг хэсэг нөхдөгөө одоо хамтраад. Тэд хоногийн дараа буцаасан. Оо тий. Тэгэхээр тэрийг буцаадаг улсууд чинь хаана байгаа? Их хурд байна. Тий. Аа. Тий. Тэгээд тэд нар байгаа цагт олигтой үрдүү гарахгүй байхгүй юу? Та зүгээр шууд нэрийн зарлчих боломж байгаа юу? Гэхдээ тэр санал өгснөөс нь л өмшөхгүй үү? Нилийн олон гişэнд байсан. Тийм олон хүний ямар хоёул дуртай сууж байдаг чинь 30 гараад хүн байх ач. Тий шүү дээ тий. Зарим нь ч бол дагсан байсан л баг. Тэрэн дотор толгоолж байгаа хэд байж лах шүү дээ. Аа. Тэгэхээр энэ гişүүд магадгүй ашиг сонирхлын холбоотой болоо л гэж байгаа. Өөрөөр хэлбэл ойдлогын компани ямар нэгэн хангамж нийлүүлэгчний компанид нь. Э тэр ер нь бол ихний тэр гэрээ байгуулах энэ нэг муухай ловрын юм хийхэд бол яг л тийм асууд хийсэн байхгүй юу? Энэ бас нэг 1.2 тэрбум долларын асуудал тэгэл дубан гэрээгээр байх болсон байхгүй юу? Ямар ч баримтгүй. Монголоос юм нийлүүлсэн гэдэг ингэв. Тийм. Амар өндөр үнээр нийлүүлчихсэн. Тэр чинь л өөрөө юм өнөртүүлээд байгаа шүү дээ. Тэр хин ч шалахгүй байгаа шүү дээ. Тий. Тэрийг шалах хэрэгтэй шүү дээ. Харин яг 1.2 тэрбум долларын юм бачгүй бичих баримтгүй юм ойлтлогод нийлүүлсэн юм бэ гэдэг асуудал их үүсэх хэрэгтэй шүү дээ. Тэнд л одоо нөгөө нэг энэ янз бүрийн муухай муухай юм их орно хөдлөх юм шиг явагдсан байж магадгүй байхгүй. Би бол тэгж л батдаг. Бэлэн мөнгөхөөсөө илүү ийм байдлаар одоо барометр нийлүүлэх гэдэг юм ажил үйлчлэг хэрэглүүлэх байдлаар энэ мохол лаврын гэрээний цааны юм өгчэй л гэж. Өөрөөр хэлбэл хувийн бизнесийг дэмжүүлэх гэж одоо монголчуудын их ашигын эсрэг хөвөлдөж байна л гэж хараад байна. Тий. Өө тэр би одоо зарим барометрын үнийг харж лээсэн 2 3 4 дахин. Харин тийм үү? Яг эрдэнэ чиг үү? Эрдэнэ. Тэгээ 1.2 тэрбум доллар шүү дээ энэ чинь нийлээд. Тэгэл дубан гэрээгээр очил монголчууд дахиж энийг хөндөхгүй гэл ингээл сайхан бэлгэсэн зурчаад ирсэн шүү. Тэгсэн. Тийм үү? Тий. Энэ ойдлогын гэрээс чинь болоод алтуй гинсэн газар огцроод сайхан бэлэг гарч ирээд тэр дубан гэр хийсэн гэж ойлгодог шүү. За би баг тийм бодож бодож байна. Тэр энэ их хурлаас батлагдсан энэ тогтоод дотор чинь энэ Монголын талын 34% татвараар орлуулах хэсэг асуудлыг судлаа гэж чиглэлсэн. Тийм, би бол тэрний Би их хурлын гарсан тогтоол дээр бол би хоёр зүйл шүмжэлтэй л хандчих.
нэгдүгээр өөрөө ч хэлээд байгаа надад асуудал тийм үү? Энэ 34% болчиход юу гэж ярих юм бэ ер нь тий. Энэ 34% байгаа учраас бас бид чинь нэг юм яриад суугаад байгаа байхгүй юу? А тэгээ энэ чинь зараа явчих болох байхгүй да 34% болох юм бол хинт зараа явчих болно. 34% байгаа учраас бол энийг хинт ч одоо хамаагүй аль нэг улс орн зарчихгүй байгаа шүү дээ эдгэрч. Зарим гишүүд бол энэ 34% зарчиад бид нар ингэж өөрөөр яах гэсэн юм бэ? Тэр чинь тэрийг яах гэж зилж авсан юм. Тэд нар зилүүлсэн байхгүй юу? Тэр яриад байгаа нөхдөд чинь тэрийг зээл болгосон байхгүй. Чи 2007 онд орж ирсэн одоо тэр инх холдын засгийн газрын үед орж ирсэн оюутлагын гэрээний эхний хөлөөр хэл тэнд зээл байхгүй шүү дээ. Тэр 34% үнэгүй авах тухай байсан шүү дээ. Тийм үнэгүй авах тухай. Тэгээд яагаад жилийн дараа үнэгүй болсон гэдэг чинь асуудал байгаа байхгүй юу? Ааха. Тэр чинь их хурлаас өгсөн чиглэлийг тэр засгийн газар дур мэдэж өөрчлөөд бүр үнэгүй авах хэвээр 34% үнэтэй хөдөлж авахар зарцуулсан гэдэг асуудал байгаа. Өөрийнхөө байлгийг өөрөө худалдаж аваа сууж байгаа бол одоо энэ дээр би яагаад эхнээс эсэргүүцсэн бэ гэдэг нэг асуудал байна да тийм үү? Манай байлгийг ашиглаж хөрөнгөний бийж дээр мөнгө босгочоод яагаад бидэнд зилцсэн юм бэ гэдэг асуудал байна. Туркиз хийлгүүрс гэж компани байна да тийм үү? Тэр үед Аймхон Майнис гэж байсан. Тэр компани ч хөрөнгөний бийж дээр мөнгө босгосон байхгүй юу? Манай байлгийг барьцаалаад манай байлгийг тавиад. Тэгээд яагаад бидэнд зилцсэн юм бэ? Энэ чинь өөрөө тэр олон улсын одоо шүүх арбитр дээр очих асуудал байгаа хгүй яагаад бидэнд зээлсэн юм бэ? Наадхас ч юм болоод энэ Рио Тинто ер нь хөрөнгө оруулагч юм уу? Зээл суурчлагч юм уу гэдэг ингээд ийм асуудал үүсээд байгаа шүү. За тий. Аа. Одоо нэгэнтээ ингээд байгуулсан гэрээ бандан тас гээд 34% бид нар одоо ингээд ямар ч гэсэн хариуцаж өөрсдийнх нь талаас ингээд мөнгө гарах хэрэгтэй болоо өрөнд байгаа. Ингээд 34% чинь бол нэгдүгээрт ингээд тийш өгчхий гэдэг нэг сонирхол төр чинь цаадуул чинь нөгөө нэг ирээд чөнтэйгээ чи явуулаад байгаа юм баггүй 100% эзэмшнэ гэдэг чинь бол аюултай юм шүү дээ. Энэ том стратеги орд буруу наадхын зүгээр л тарих ухаал дахиад явуулж байгаа. Одоо ингээд ингэж яриад штэ өөртөө үлдэж ирсэнс яшиг зүгээр тэгэд тэр харин хангаар юм хийсэн биш тэгж бодсон биш тэ тийм үү? За тэгэл бодлоо нэг ариалтын авсан болол гэж тэгж би бол энийг бол хизээч өвшөрөхгүй. Ааха. Онцгой ариалт чирэггүй одоо юу гэдэг нь 34% зарах чирэггүй. Тэгэл 34% монголчууд ээ. Тэг 34% эзэмшээд тэгээд тэр одоо яагаад зээлчих юм гэдэг асуулаа болиулах хэрэгтэй шүү дээ. Та нар манай мөнгийг манай байлгийн ашиглал босгочоод яагаад бидний зээлчихэд байгаа юм бэ гэх юм. Тэгэд та одоо ариалтынт одоо хэлцээрийн шинэ. Тэг ийм хийсэн усуудыг бол одоо шоронд нь хийгээд ийм гэрээ хийсэн усуудыг шоронд нь нэгээ тариуцлагын тооцоод ингээл явчих юм бол наадах чинь шийдэгчлэх асуудал байгаа байхгүй. Би бол баялга гарья 50%. Та нар үйлдвэрээ барья 50%. Би ийм л байх хэрэгтэй шүү дээ. Ханад засгийн газар ядаж энэ одоо таны хэлээд байгаа сандыг тавьж болтгүй юм уу? Харин тийм учраас тэр энэ гэрээ хийсэн усуудыг эхлээд хууль бус гэрээ хийсэн гэдгийг нотлох хэрэгтэй шүү дээ. Тэг хариуцлага хүлээгч чиж харин энэ асуудал чи ярих хэрэгтэй шүү дээ. Тэгж л хэлсэн юм шиг хариуцлага тооцоосноо шинэ асуудал чинь. Баяр цогцтой. Баяр цогцтой. Баяр та. Хамгийн газрын үед бол юу нэг амжихгүй болж хувирах магадaltaй л юм байна. Одоо 3 сарын дотор яаж амжих вэ мэдээж тодорхой шүү дээ. Харин тийм. Гэхдээ аж дэсгөл ажиллаад явж байгаа шүү дээ. Аха. Тэгэхээр нэг их хурлаас өгч байгаа энэ тогтоол дотор ч одоо ингээд энийг зарсан ч болно, татвараар авсан ч болно. Татвараар авсан бол нэгдэн буруу хоёрт бас нэг юм хийсэн байхгүй юу? Дубайн гэрээг хуульд нийцүүл сайжруулах гэдэг чих буруу юм байна. 30% болох гэж хэлэх хэрэгтэй юм шүү дээ тийм ч. Хууль өсмийг сайжруулах гэж юу гэсэн үг вэ? Ааха. Тэр тэгэхээр их хурл хүлийн зөвшөөрч шүү дээ. Байж болох юм гэж бодсон шүү дээ. Үгүй ээ, тэг чинь нэгсүр их хурл зөвшөөрчээд шүү дээ дубан гэрээ. Бараг тийм юм уу? Үгүй тийм л шүү дээ. Хууль нийцүү сайжруулах гэж байгаа. Ааха. Би бол тэр хоёр зүйл дээр татгалсан тэр нэг нь тэр бол хууль нийцүү сайжруул тэр одоо нөгөө реалтигаар 34% орлуул гэдэг хоёрыг бол би хийжээ сайшаахгүй. Нэг ясандаа реалтинтэй бол хуулийн аргаар л өөр хийсэн шүү дээ. Монгол улсын ашиг тусгалын тухай хуулийг өөрчилж байгаа. Тэгсэн төсөлсөн төсөл 34% гэдэг. Тэгтээ чи бидний дунд ингээд альч улс орнд байдаг тахалтай ингээд улс орны худалчдаг юм өмсөд байж шүү дээ. Тэгээд би чамтай ижилхэн эх орондоо хайртай гэж суугаад байсан юм шүү дээ. Аа. Одоо тэр 9 оны үед энэ чи эсрэг би нэг сайхан бэлгийг хэлээ. Хэдхэн хүн үзлээ шүү дээ тийм. Яг сайхан бэлгийг хэлсэн шүү. Аа за 10 жилийн өмнө үү? Миний хүн чинь бүлгийн дарга байлоо юу байлаа. Аа. Гэхдээ бид чамаас илүү их хорондоо хайртай шүү дээ гэдсэн байхгүй юу? Одоо тэр бичлэгийг хайж үзвэл тийм. Тэг өнөөдөр бол амьдрал энийг шүгэж өгч. За тэгээд оюутлын асуудал танаасын газар үед ч юу нэг үлгэр болох шинжтэй л олон явчлаа. Цөөхөд 5 толгойн энэ асуудал дээр бас ингээд иргэдэд ноогд ашигын тарана гэдэг асуудал бас ярьж байна тийм үү? Тэгэхээр энэ нэг юм таа юу гэж. Үлгэр болоогүй л дээ. Оюутлын энэ асуудал бол харин ажлын эсвэл байгууллагад яриад одоо дэд ажил эсвэл өдр яг ямар асуудал одоо яаж явах уу гэдэг
бодлого тодорхой хөхөд ингээй ажиллаж байгаа. А ер нь бол бас нөгөө талд гаач уулзч байгаа юм байна билээ. Тэг ингээд тэр одоо зээлийн хүүг яаж бууруулах уу, тэр арбитрийн асуудал бол татврын асуудлыг бол одоо ингээд явнаа. Арбитр төгнө гэж ингээд явж байгаа шүү. А би тодорхой салбарынхаа хэмжээнд бол та нарын станцаа барьаа гэдэг ингээд бичгээ болсон байгаа. Тийм учраас бол хилчлэл явж байгаа. А цаг хугацаа мэдээ шаарддаг шүү. Өнөө маргаашгүй шийдчих чадахгүй шүү энийг. Тийм учраас бол зөвхөн сарын хугацаанд бол амжихгүй хаа. Төлгөө гарцсан бэлээ. Би төлгөөг нь харахад бол одоо энэ чинь зөвлөх оруулж ирэх юм бэлээ. Зөвлөх аваад ингээд нөгөө бас ажиллах хугацаа нь 5 сар байгаа байхгүй юу? Тийм учраас одоо ингээд энэ нэг бүтэн жил гарч байгаа юм болно шүү дээ энэ чинь. Тийм шүү дээ тийм. Түл тавталга асуудал дээр ер нь зөвхөн бас нэг хэсэг одоо бас нэг олон улсын концерт зам оруулж ирэх гээл гэрээ байгуулах тавталга бол харин тэгэл авч үлдсэн шүү. Нэг сайхны зүг буруу гэж асуудал үүссэн шүү. Бас энэ одоо би их хурлч юм байж байгаа хүмүүс бол санаж илтэн би бол тэр авч үлдэх талдаа л байсан. Одоо гин ерөнхийлөгч болсон хүн ч тийм л байсан тийм үү? Зэнх бол их хурлын дарга байсан. Тэгж байгаа л бид тэд аваад үлдсэн шүү дээ. Тийм үү? 40 гаруй гүшүүн бол ямар ч хэсэг авч үлдсэн. Тийм авч үлдсэн. Тэгээ өнөөдөр авч үлдсэний хүчинд эн чин 700 тэрүүн мар нэг их найдаар нь нөгдлөш гарч ирж байна шүү дээ тий. А тэгээд энэ чи хуулиараа угаасаа хувьцаа эзэмшигт заавал нөгдлөш хуваарлах хэрэгтэй юм байна. Одоо ингээд улсын хурал дээр ингээд одоо нэлээд олон асуудал ихээр таад заримдаа ингээд нэг засгийн газрынхаа эсрэг чимшиг юм яриад асуудал үүсгэлтэй. Заримдаа бүлэг дотроо донгодуулдаг сураг би сонссон. Үндсэн хууль мөдлөөс Эхэйтэй асуудал дээр чинь та чинь намынхаа хүмүүстэй нэлээд ширүүхэн маргалдаад байх шигсэн. Тэгэхээр энээсээ болоод магадгүй бас засгийн газрын тахнаас хөөгчихвэй гэсэн юм болгоомжтой байсан л баг та. Үгүй яг энэ засгийн газрын тухайн хууль дээр чинь нэг тийм одоо хуулийн зохицуулт байдгийг. Засгийнхаа гаргасан шийдвэрийг бол дагнаа гэж. Тий. Байдгийг. Хата бүрэн дагахгүй л ааш. Дагахгүй л зарим нэгэн дээр хууль зарчмаас асуулт болчих гэдэг шүү тийм үү. Үндсэн хууль дээр бол энэ бол онцгой тохиолдол л да. Үнэхээр одоо бас би чинь их хурлын гишүүн олон нийтийн төлөөлөл шүү. Тэн дээр миний гол дургуутсан юм бол нөгөө нэг намын жагсаалтаар сонгодог юм чинь л орчирч гэдсэн байхгүй да. Аа. Тэрэн дээр л би хатаж өгсөн. Та хулингийн эсрэг үүсчихсэн гэсэн. Эсрэг үүсчихсэн. Яг тэгвэл энэ үндсэн хууль өнөөдрийн 90 оны одоо арч сусгар гол олж авсан юм чинь ард түмэн улсын их хурлын гишүүнээ бараг барьж үтж байгаа сонгож шүү дээ тийм үү зөв шүү дээ тэгж төр барьж шүү дээ а тэгэхгүй дундуур нам орж ирэх гээд нөгөө нэг хуучин 90 оны үед байсан нөгөө нам төвтэй төр гэдгээр гоо явчих гээд шүү дээ тийм л учраас би тэн дээр бол одоо намын дарга ерхий сайдтай бол үнэн хэлж байгаад өөрийнхөө барьсандаар зөксөн яг л би онцгой ирэх өгцөн шүү дээ энийг юу гэж харж байна ямар онцгой одоо яг хав ингээд тахима өөрөө бүрдүүлэхээс ахуулаад одоо ингээд төсөө зарлал би бол надад чи эсрэг байсан шүү за бас эсрэг Ягаад? Одоо ингэ тарай гурван толгой гуруулаа ингэ одоо манай төрийн өндөрлөг. Гуруулаа ингэ ирэх мэт төвлөрүүлчихэж байгаа байхгүй юу? Чи ажил явахгүй. Та нар одоо ингэ энэ дараагийн засгийн газар байгуулахдаа хараараа явахгүй. Өнөөгийн засгийн газар өнөөгийн одоо намын дарга нь үгүй үгүй шүү. Үгүй. Сайхан бидэгч хүн байх юм бол бүр алж өгнө. Одоо бол нэг огцорж өгдөггүй тийм ээ. А тэгээ намын дарга. Супер ирэх мэтэлтэй. Эн гурав би энийг хөлийн зөвшөөрөхгүй гурван том эрх мэдэлтэн гэдэг болчих гоо их хурал төрийн эрх хэрэгтэй тоглох гэдэг хаа чинь хөл тогтоогш ерх хэлэгч нөгөө янз бүрийн авилгал прокурор шүүх гэдгээрээ дарамтлал ингээл данхаагаад байна дээр нь засгийн газар огцорж өгөхгүй эрх мэдэлтэй гүйцэтгэх засаглал ингээл ажил явахгүй болно харж лагаа гурван хүчтэй хэмжээ яа тохирж явах юм бэ нэгэн заавал ингэжээд явна шүү нэгэн заавал ингэж барьжээд явна шүү тэгэхгүй гурлаа том эрх мэдэлтэй данхаацсан байхгүй Уг нь одоо бол миний энэ бол миний бодол шүү. Тэгээ миний бод. Парламент барьж ирсэн. Тэр ихэд засгийн газрын гишүүн хууль зөвшөөрөл хариуцах тооцдагч байсан. Тэрийг алдчихсан тийм үү? Нөө сайд тогтоолж чадахгүй болчихсон шүү дээ. Одоо бүр ингээд засгийн газартаа баг юм хэлж чадахгүй болчихж байгаа байхгүй. Намын дарга нь засгийн газрын тэргүүн бүх хүнээ өөрөө бүрдүүлнэ. За бас тийм. Гэхдээ зөв нөгөө талаас нь бодоход бас сайн тал байгаа л гэж хараад байна шүү дээ. Одоо ингээд засгийн газрыг ингээд томлох гэхээр ингээд өвөнд нь ордгоо нэг баахан энэ тентхийн лоббигоор янз бүрийн фракцийн төлөөлөл орж ирээд нөгөөх нь өвөнд орохгүй. Тэгээл ингээд одоо ч тэр чинь яг тэр талаас нь харуул одоо ч гэсэн байх заяа. Гэхдээ одоо ч гэсэн тэр чинь байна. Одоо жишээ ерөнхий сайд дангаараа одоо засаг төрийн бүрдүүл үгүй. Тэр гарч ирсэн их хурлын олон хүлсэн гишүүчэнд бүрдүүлсэн шүү. Тэр хүн чинь кабинет бүрдүүлэхээр оруулж ирэхэд энэ их хурлтаар зөвшөлдсөн шүү дээ. Энэ их хурлч нь олох бүрдүүлж байгаа хэсэг нь тэр ерхий сайдч асуудлыг шийдэж өгнө үстэй. Тэр оруулж ирэх байгаа кабинетийн шийдэж өгнө шүү дээ. Тэгвэл одоо төсвийн эрх мэдлийг одоо юу гэдэг их хурлаас авсан нь юу гэж харж байна?
ер нь бол засгийн газрын оруулж ирснээр л юм шүү гэл тээ. Их хурлын гүшүүд дур мэдээж нэмж болохгүй гэд тээ. Мэдхгүй би зүгээр бол одоо яг наатах чинь бол бас дэмжих болох. Тат ямар эсэргүү юм бэ бүх юм энэ. Танай намын гүшүүд 62 гүшүүний гарын зурж байгаа юм. Энд дээр ингэж хандаад байна гэж. За. Аа энэ 90 оны их хурлыг одоо бүрдүүлж исэн тэр энэ үндсэн хуулийг баталсан усуд болно шүү дээ тээ. Хайрцангу их орон сэтгэлгээтэй. За. Амьдрал дээр дурслагчсан шилдэгүүд ус орны бод чийсэн үед байхгүй юу? За. Түрнээс хойш дандаа л долоод ордуулаад ингээл яваалаа гэцаа юу. Яваалаа. Одоо энд чинь янз бүрийн усуд шууд хөлдсөн. Нөгөө нэр ядгаа ойлгоор хууд офшор тунгу тэгэл одоо янз бүрийн муу нэртэй усуд чинь одоо байж л байгаа ш тийм үү? Одоогийн барилгаамдд 40 гаруй гүшүүнчүүд холбогдсон асуудал яригддаг. Тэгээд нэг нь хариуцлага хүлээхгүй суугаадаг. Уу яг зарим нь халуугцэн л байдаг. Энд чинь гэхдээ бас гүтгэлэг зөндөл явчихж байгаа шүү дээ. Ингээд таа чи яалаа? Чидүүд толбогдчихлоо яалаа? Наа толбогдсон юм бол байхгүй. Уу хаяа нэг ингээд янз бүрийн 50 40 хүний зургийг ахтай интернет оруулсан. Харин тэнд яваад байгаа юм би таныг авчихсан. Энэ зург оруулсан нэг удаа явж байна. Техник мэдчихлээ. Тэгснээ нөгөө компанийн өөр нэг гүшүүнтэй холбогдсон явж лээс ингээд нэг тийм мэдэн бодлын юмнууд явдаг л ахалта. Аа тэгээд таныг дуудаж. Оо тийм байх асуу. Тад хэрэг цэвэр жидд толбогдоогүй гэж хэлэх гээд байна. Тийм үү. Гологцсан байна. Ямар нэгэн за яг өөрөө хувийн компани биш мэнэ гэхэд ахトゥ найз нөхдтөө аваад өгсөн юм шиг аа. Байхгүй байхгүй. Үгүй юу. Байхгүй. Гэхдээ та чинь ямар хувийн бизнестэй лээ? Гэхдээ одоо анханасаа гээд тэгвэл би өөрөө нэг жоо интерьер дизайны хоббитай л тоо. Аа. Тэр чиглэлээрээ бол ингээд нэг тийм мебель дизайны юм нэлийн эхэлдэг байсан тийм дэлгүүрч байсан. Тэгээ сүүлийн үед бол одоо ингээл чи явахад хэцүү юм биш үү? Мебель оруулж ирдэг байсан гэсэн. Тэгсэн тий. Хаанаас? Аа урдаас оруулдаг тийм биш. Аа. Тэгээ байсан гэдэг чи өнгөрсөн цаг дээр байна. Одоо бол ер нь жоохон үйл ажиллагаа нь бараг хаагдах чиглэлтэй болчихсон. Аа дэлгүүрийн үлдээл. Шивш дэлгүүрийн үлдээл. Аа нөгөө бизнес хийж оруулж ирдэг импортлог юм зогсчихгүй. Та их хурал цууснаас болоод үү? Гэ ингээл энэ янз бүрийн хэлийг хүчин тий. Төвхтэйч тэр ус судж төвхтэй юм биш. Тэгэл одоо интендент орох гэхээр чи наттай олох гол тий. Аа. Тэгэл баг 3-4 жил өмнөс өгсөн баг. Аа. Тэг мебель оруулж ирэхэд болцсон. Тэгтээ дэлгүүр нь байгаа. Одоо тэр дэлгүүр нь байгаа тэгж байгаа тий. Аа. Одоо тэгээ сайтын цалин тэгээд бизнес өөр босод орлогогүйгээр ер нь хангалттай үүсэх үү? Хүн бол биш тий. Шуналтай байх юм бол угаасаа бүх юм хөрлцөхгүй. Хүн өөрийгөө тодорхой хязгаарт барьж чаддаг байх юм бол бага мөнгө чинь хүрлцэн шүү дээ. Та их шудрагт царайлал байна л да. Гэхдээ танаас албарч ч одоо дандаа нэг том том ингээ тендертэй холбоотой л асуудлууд яригддаг шүү дээ. Тэрийн тендерт бол та бол бас нэг өөрийнхөө найз нөхөд танил талыг шургуулсныхаа хариуд нэг бас нэг тийм тодорхой шагнал авах магадлал байна шүү дээ. Тийм гарахч. Би тиймд оролцдог. Тийм үү. Өнөөдрийг болтер явж ирэхдээ би ямар нэг юмд халагдаад тэнд очиод чи хаалгын төгс орсон тохиол нэгч байхгүй надад. Үгүй ээ. Байцагч юм. Сайдын хуваар нөлөөлчих боломж л байгаа тийм үү? Одоо энэ нөлөөлөх гэвэл тэгэл байх л гэдэг. Энийн өмнөх сайд чи яваад гэсэн шүү дээ өөрхий. Тийм л болно шүү дээ хэрэв нөлөөлөх юм бол. Аа. Тэг чи надад явуулж явах гэдэг. Үгүй ээ. Ер нь тэгвэл найс нөхөд ахトゥ нартаа ер нь дэмжлэг өгдөлтгөө гэдэг нь муу нэртэй болцсон уу гэж. Гэхдээ ер нь харин нэг юм гойлог их хэлж байгаа. Одоо ингэж ерхий сайд битэр дээр нэг тийм байх шиг байгаа. За. Гэхдээ ингэж одоо хиний хүчин дээр болсон тий. Тэгээ одоо ингэж тослохгүй гал те. Аа. Дэмжихгүй гал ингээл тийм юм бол бас бичээр дээр хайгаж нилэн яригддаг гэсэн. Дэмжихгүй байх гал те. Бид нар шууд л хэлж байгаа шүү дээ. Бид нар хууль өсөн бийхгүй шүү. За. Осо ерхэсэд гарч ирэл хэлсэн шүү дээ. Найс нөхөд энэ болох хугацаа надлуу жишээл одоо ерхэсэд уцтаад нэг зэрэг намынхаа дэрэг дэмжчмээр нэг дэмжчихвээ. Нэг ч удаа дэмэг. Нэг хүн ажилд оролцох хойш надтай ярив. Өөдөө та яам дээр ямар сэлгийг өгөх юм? Маш зөв. Би мэрэгтэн бас усууд их жоох явуулсан юм. Аа. 4-5 хүн явсан баха. Өөрөөр хэлбэл хөдөлгөөн гараагүй. 4-5 хүн үнд явуулсан. Бос нь хэврээ гэж. Хэврээ. Оо цаа. Тэгэхээр одоо ингэдэг усыг хурлын сонгол болно. Хэрвээ танай намаас таны нэр дэвшүүлэхгүй бол та нэг өмнө нэг удаа нэг намдаа гомдоод би дэж нэр дэвшүүлж гараад ирсэн шиг би даах уу яах уу гэдэг бас асуулт байна. Наадс яаж асуулт өндөрлөлт юм нэрчээш одоо намын дарга маань нэг кабинетийн гишүүнийг авах гэж байхгүй л үү. Аа. Найдлага байгаа юм байна тийм үү? Аа. Гэхдээ энийг нэг л хүн шийднэ. Аа.
тэр сонгож байгаа олон төмөл шийдэж штэ. Яг зүгээр хайрцангу манай нутгийнх яагаад гэдэг вэ? Заахан манай энэс бидний төлөө дуграад идэг ингээд ингээд дэмжиж идэг баг. Би энэ байх хугацаанд ерөөсөө тэр олон нийтийн ирэх ашигын төлөөнд байсан штэ. Чи тэр өнөдөг шүүмжилдэж штэ. Таширвуу гэдэг ингээд. Зарим үед одоо намын бодлого дагсангу гэдэг. А би бол тэр сонгосон усуудын төлөө л байсан. Байсаач би цааш тааж бай. А тийм учраас бол яг надыг дэмжиж ингээд сонгоод идэг баг. Би тас. А хэрвээ нэг өдөр надыг тийм надыг нэг өдөр болоо одоо чи болчлоо гэх юм бол би яваа л гэн заавал их хурл цоох миний амьдрал биш шүү дээ. Аа. Тэгтээ гарах шаардлагатай бол яваа л гэн. Тэр олонний шийдэх асуудал. А чи одоо бас ингээд энэ нэг нийт ярихаас хөөрч байгаа цаг үед байж яа гэх юм бол одоо бас байх хэстэн байна гэж ойлгоно. Аа. Тийм учраас бол энийг шийдэх нь тэр сонгоч дээд л одоо санал. Сонгуулийн зардал дээр яг танаа намаас ханд авахгүй гэж байгаа ч гэсэн цаагуура бас нэг мөнгө босгох тийм сууг байгаа гэсэн юм хадлага байна. Ялангуяа таныг сайдын хувьд салбаасаа нэг хэдэн дөрөв босгож намд өг гэсэн юм шахалт ирсэн. Тийм байхгүй байхгүй. Би ханд төр хэллээ шүү дээ. Ерхий сайд бичрэг нэг шүмжлээд байгаа юм бол тэр юм шиг баамаа гэж. Одоо юу гэдгийг одоо намаа дэмжиж найз нөхдөд дэмжиж гэдэг юм дээр бол одоо жоохон дэмжлэг үзүүлсэнгүү гэж ингэж бодоод байт юм шиг байна. Эхнээсээ л ярьсан шүү дээ. Хууль өсөн манаас их газар битгий шаардаараа. Би ч өөрөө шаардахгүй гэж ингэсэн шүү дээ. Тэгэл тэр зарчмаараа л үд явж байгаа шүү дээ. Тэрэндээ зарим нэг нь бол одоо гомдлтгал ах л та нэг юм байх та одоо ингээл нараар дэмжиж өгсөнгүүгээл зарим нь ашхараал явж илээдий. Аа цаа цаа. Тий. Нарны станц арчлах намын үед би лиценз авсан багт энэ засгийн газрын даваас руу дэмжсэнгүүгээл ингээл. Намынхан ч нэг. Зарчмын хэмжээ бол тэгэл зарчмаар нь байхаас өөр арга байхгүй. Тэгж энэ засгийн газар бол ажиллаж байгаа шүү. Одоо ингээд улсын хурлын хаврын чуулгын эхлэхээр ингээд хэд хэдэн асуудал яригданаа. Гэхдээ төсөвт яаралтай тодгол хийх шаардлагатай. Төсвийн орлогод 200 орчим тэрбум төгрөгөөр дутаад эхэллээ гэдэг асуудал яригдж байна. Хэрвээ одоо энэ коронавирусын тахал цааштай үргэлжлэх магадлалтай байх юм бол эхний үеэрлийн нөхцөл бол тасархан ойлгомжтой болчихлоо. Тэг юм тэг юм тэг. Тэгэхээр та юу гэж харж байгаа юм бэ? Угаасаа одоо энэ нөхцөл байдал чинь бол одоо бидэнд өдөрдөгдөхгүйгээр явж өрнөж штэ тийм үү? Өдөр цаг минут секундтер баг тэр халдварч хэмжээ уст тархаж шít. Тийм учраас энэ бизнес яаж нөлөөлж мэдхийд. Нөө одоо зөвөр зөв бурхны авралаар гайгүй манад одоо халдвар нь гарчихгүй өнгөрөл арай хайрцан гоо гайг байх ба. Гарах юм бол энэ чих төвхтэй нөхцөл байдал үүсгэж нөгөө бизнесийн циклий чинь тасалдуулж шив дээ. Тэр тэрний эргэл одоо эдийн засгийн нөлөөлөл тэр татврын орлого нөлөөлнө. Сангийн сайд чинь төсөв тутал хийхгүй гэдэл байгаа шít. Та энэ байр суурийг дэмжихгүй дэмжихгүй юу гэж асуув. Нөхцөл байдал одоо яаж өрнөх үү гэдгийг би тэри хинж мэдэхгүй шүү дээ. Тотглох шаардлага гарахыг үүсэхгүй шүү дээ. Би бол тэгж л харж. Яаж нөхцөл байдал муудаж болно? Сайжирч болно. Тийм учраас хитрхийн муудаад ингээд ирэх юм бол одоо яах юм? Ямар цалингээ тавьж чадахгүй байгаа дэлтэй биш. Тотглох хийгээл явахаас аргагүй болно шүү дээ. Одоо ингээд ойрын үед бол өндөр албан шалтнуудыг гадагшаа айлчлах хоригдсан байгаа. Тэгэхээр сая ерөнхийлөгч бол хятад руу айлчлаад хөл хоринд орчлоо шүү дээ. Тэгэхээр энэ нь бол яг Монголын нэг талаас зөв харагдуулж байгаа юм шиг боловч нөгөө талаараа буруу харагдуулсан гэдэг Камбожийн иргэний сайд бас шүмжилч шиг болсон. Юу гэж харж байна та? Би бол одоо зөв алах мэс гэж бодож байгаа. За. Ер нь бас ингээд бидний мөнхи хөршүү дээ. Хэзээ ч хамт байх хөрш. Зовх цагт нөхрийн чанарыг чинь айлч уус үндэснээ байх. Хин ч айлч зүрхлэгүү юм дээр яваад очих нь гэдэг бол бас том л устрын зөрөх шүү дээ. Тэг 30 мянган хоны өгж байгаа лөө. 30 мянган хүнийг идсэн тэр хүн чи эргээд манай махны амтанд орно шүү дээ. Тэр боломжийг ашигласан. Өргөжлөлөд авна гэсэн үг тийм. Авна шүү дээ. Бидний энэ эдийн засгаар бол одоо энэ нэг хүндрэлтэй байгаа юм байна шүү дээ. Ингээд байгалийн баялаг түүхий дүүн унахаар эдийн засгаар унчаад идэг. Тийм биз? Өсөхөөр амьдрал сайжирч шүү дээ. Тэгвэл энэ чинь орж явах тэр солонгоруулах юм чинь бол манай хөдөө аж ахуй байхгүй. Ер нь бол. Баялал жуулчлал бол нэлээ хөрөнгө шаардна. Бидний өнөөдөр чадах юм 100 сая малчин байхгүй. Энэнгээр бол бид нар одоо асар хэмжээний валютын орлогыг олж болно. Яагаад би солонгоруулж болно гэж? Чи хичнээн хямарсан ч ресторанод ажиллахны хүн хоолой идэх нэцтэй. Тэгэхээр хичнээн хямарж исэн ч махмоныхан уу? Зарагчл идэх байхгүй. Тийм учраас бол хөдөө аж ахуй энэ махмахан бүтээгдэхүүн бол биднийг бол олон жил авч явна да цааш. Энэ малаа ирэлжүүлчих юм бол.
За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний уриалгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын хаврын чуулган эхэлтэл засгийн газар бол энэ одоо өндөржүүлсэн бэлэн байдалд одоо цаг наргүй ажиллаж байгаа. Энэ нөхцөлд ялангуяа нэрч мөчний салбар одоо энэ хаврын бүтээн байгуулалт бол нэлээд хоошлогдох магадaltaй бараг амжихгүй ч уулж магадгүй асуудал үүсч дээ. Тэгэхээр салбарын сайдын хувьд танд бас нэлээд зохицуулт хийх шаардлага гарч ингэж харлаа тийм үү? Ялангуяа энэ нэг том бүтээн байгуулалтын ажлуудаа явуулахын талаар бид нэг засгийн газрын төвшөнд ярьж байгаа. Бид юу байнгын ажиллаж байгаа. Байнгын амралтын өдрөгөл одоо заавал нэг ээлжид бас суралдаан гэхгээр бол суулзаад хоорондоо ярих юм яриад энэ мэтийн асуудлуудаа за Эрдэнэ бүрэнгийн хавсан цэцлэг бүтээн байгуулалтын ажилчдыг яах вэ? За Эрдэнэтийнхээ яах вэ гэд ингээд яриад явж байгаа. Аль болох л одоо зохицуулах юм арга хэмжээ гэдэг бол аман. Гэхдээ хэдтээс ажилчид оруулж ирэхгүйгээр дотооддоос зохицуулах боломж байхгүй юу? Зарим юм дээр нь бол байхгүй шүү дээ. Чи яагаад гэвэл тэр нарийн одоо технологийн зүйлүүд хийгдэж байгаа учраас усан цэцлэгээс гэдэгт чинь бид тэр тийм туршлага байхгүй шүү дээ. Тийм том усан цэцлэгээс. Хэрвээ энэ халдвар тарахгүй 20 зэр ингэ үргэлжлэх юм бол оруулж ирэхгүй л гэсэн үг үү? Уу яг зүгээр бид нар янз бүрийн хөдөлгөөн судалж үзэж байна. Тэнд нь шинжилгээнд нь хамруулад тэгээ энд автаж 14 хоногийн нууц үеийн үзчихээд тэгээд бас ажлаа хийлгэдэж болно шүү дээ. Заавал хагаа хийчих бас алуугүй шүү дээ. Боломжууд бол байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бүх боломжуудыг л бид илэрхийлж гин цаг хожих хэвээр цаг алдаж болохгүй ялангуяа том бүтээн байгуулалтын улс орны эдийн засгт маш чухал ачаал бүтэлтэй юмнууд дээр бол цаг алдах байхын тулд бид бас ажиллаж байгаа. За баярлалаа. За ингээд танаас салбарын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажил гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцахаар эрчим хүчний сайд улсын хурлын гишүүн даваа сөрөн оролцлоо. Анхаарлаа өндсөн уулзч та бүхэнд баярлалаа.